За шинэ болж эхэлж байна. Зүйлээ. Campfire. Окей. Гал асаасан багт бол хадруу юм дайрахгүй гэсэн ойлголт байгаа. Гэтэ эмийг гэж үтгэх бас хамаагүй хол явахгүй тий. Эмийг гэж үтгэх бэлтжилээ яваа юм бас. Дөрөнд түр элстэй газар нэг хугацсан байсан трийг очиж авах юм багт. Энийг үнэ газар очил юм. Авах юм шиг харагдаад их юм. Trap. Одоо хүнд нь хийх болохгүй гэж бодож байна. Нэрээ болдог болохоор шинэ болгоо дахиад нэг бариад. Тоонтэд. Катоонтэд. Бит кэп улаан малгай. Бит. Лаптэд. Бит. Тоонтэд. Окей. Тоос энэ бол жоохон байж өндөр болохоор. Тэгэхээр болон аа бол хэрчлэх юм. Бид атын үс их хэрэглэх юм да. Ор тоос нь төсөлд нэг юм. Бич билдэг. За ингэ шим болчихлоо. Төч сагаад. Аа, оо. Юм дээр ч гал асаж бол тийм ээ. Төч хэрвэлээ. Жохон тасч үлдэх гэдэг юм. Тэгэхээр гал унтрахлах юм бол би гадны дайралтанд орох гэж байгаа. Окей. За ингэ 3 өдөрлөг орлоо. Өвс л юм хамгийн хэрэгтэй юм шиг ангалсан. Доошоо жоох юм шиг. Мод бол хангалттай байгаа. 20 28 ширхэг.
28 шүү. А нэг хэсэгт 16 гэж урт юм байна. Алтыг ханас доо. Тот хэрэгтэй байна. Аа, хинч. Бай. Алтгалт. Аа, алтгалт ч юм. Юу болсон? Зам зураг тавьчихсан шиг юм. Аа, энэ шиг зам байгаа юм байна шүү дээ. За одоо орой болж эхэлсэн юм чинь чинээс. Кемпфайр гэдэг нь тэр чинь багата. X и бэт. Үстэн ном шин. Тэгээд тэгээд ааа, их юм бас их зүгтөхгүй бол чинь. Энэ доошоо дарагдсан бах энэ юу юм бэ? Зайц. Чэт тутстай болоод. Чэт үгүй яаж зүгээр юм.
болохгүй ч хэлж байгаа цаг нь доор гарч байгаа. Маш байх юм. Трэппинг хийхэд трэппер нэг хэрэгтэй биш юм шиг санагдав. Цонтог нэт а цагаас сууччих юм. Гэр цэн бахад энэ шинийг нэг бодож болно. Фэд нэг бичтэй билээ. Зүгээр гараад доор ивж энэ хэсгийг ер нь нээж үзсэн дээр юм шиг. О, бор орчих. Орох юм утчих үү. Тэгээ урчаас өглөө болж байгаа юм чи одоо гайх ба. Окей, дөрв төдөр л орлоо. Тэгээд их юм уу сайн зүйлтэй. Аа, тоо. Оо. Оо. Вот итэр ашиглаж байгаа шиг юм химийн үйлчлэх юм бол яаж хийх юм бэ? Би ч өөр нэг даахтаа тоглож болохоор сайн мэдэхгүй байна. Ям бүтээсэн тоглож явах ямар нэг арга нөтөх байдаг уу? Газрын зүг арга. Энэ тийм. Төрүн чи ийм газар гэж шүү дээ. Энэ дээр эсвэл би өөр нэг хөдөлгөсөн юм. Тэгээд энэ сий нээсэн гэсэн үг. Жохоо жижиг яваад. Аа, бороо ороо. Лоу идсэн сайн юм шиг байна. Лоу идэхээр энэ хэсэг хойлоо гэж өсөж байна. Даваад лоу. Лоу, лоу. Энийг юунд ашиглах вэ? Кёлекс биш гэдэг юм уу?
талт. Талт болчих юм бол үг бол юм гэрч галах юм да. За юу гэсэн. Энэ юм зурчлаа. Аа, зурч чам. Зурцсан. Зурчин цай юу? Ит ит ит. Нэр байхгүй чи тийм дуустал хөтхөн газартай байх юм шивс. Тэх юм бол зүгээр. Fire pit. Fire pit тийм хийж болох юм байна одоогоор. 6 ширхэж болоод тоо. Чул. Окей. За ихнийг энийг барих та. Хийвэрэт. Сурпаш хүч тул гэхдээс гүн го том чулуу хөвд чийж гаргалсан чулуу байсан юм шиг. Тэгэхээр том чулуу хэрэг гэдэг юм байна. Том чулуу. Шинэт хөтлөж гэхдээ үүкэ бит оо бүхий юм дүрч дахиад кем хой окей за юм чинь үгээр ингэ өнгөрөв. Яг тийч өнөөдөр бол энэ тоглоомыг анх удаа эхэлж байхад гайгүй амжилттай явж байгаа гэж бодож байна. Энийг өөртөө өмсгдсэн байгаа. Энийг түрүүн байж утсан.
Энийг барил өнөөдрийн тоглоом хэд бас та. За ямар ч үс тав төдрлөө. Энийг барихын тулд одоо том чулуу гэсгээд энэ төрөө том чулууг идэж гаргасан чулуу 6 ширхэг хэрэг болж байгаа юм байна. Тийм болохоор өнөөдрийг өнгөрөхөөр тоглоом дотор өдөр өнгөрөхөөр том чулуу яхаар явцгаая. Сахлын нүрэх цэн хэрэгтэй тэнхгүй юм би тэгж бодож юм болов. За цайлхийн өр том чулуу үйл энэ дэр чулуу тэрэн зөвөнд бүгд гарч ирд юм. Жортууд холдуулахар үйл гарч. Энд бол шин байх юм ууч туудаа. О чулуу чулуу гэдэг чи арын үүдэх 3 шиг нэгэс 3 шиг чулуу гарсан юм шиг чи жоо болохтой хийх хэрэгтэй. Зам тоосоо зам юу гэсэн дээдлээс хин байдаа онголгочихчих. Энэ шинэ хин аваад бүр тийшээ гэж бодчихсон юм шиг. Май, оо, окей. Гараад үз. Оо. Ху. Чулуу өгсөн чи доошоо гараад, доошоо болцсон. Ху. гал туч тийшгээ гарах. Одоохон тийш орохгүй. О.
үзлээ. Тоглоом өтөрчлээ. За дэшээ гараад ирчлээ. Хуршуулгын газар шиг юм байх юм. Би хэрэл тийшээ өгөдөрч юу? Гал онтор галаад. Шинэ хэрэг бол. Миний дурш. Оршуулх нь. Оо, чул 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 чул. Энд чи зөндөө исэн шүү дээ. Энийг хурцч. Оо. Examine fire pit. Сахал нь ургацсан юм шиг харагдаад их үгүй юм. Ургацсан юм шиг ургаагүй юм шиг. Өөрөөр тэгэхээр би энийг барьж болох боломжтой. Science machine. Perfeito. Энэ гал арай л удаан өсд юм шиг. За юу ч энэ гал хэрэг болох юм чинь одоо чулуу ихтэй. Тэгсэн цоглуулж штэ. Энэ хитцэн унтрах нь мэдэгдэхгүй болохоор. Асуусан шин шөнийн цаг багцсан юм шиг харагдаад байна. Юу гэдэг юм бэ? Тэгээд байт. Оо, гал унтчих. Цүнх. Оо. Цүнхтэй болсон чинь доотлог гадгалтын юмуд 1 2 3 4 8 ширхэг нэмэгдлээ. Юу болоод вэ? Аа. Сейчас я просто
хийцүү үү. Үндэгэд нэг барьцсан. Сэйн тийм гоцсон дээ. Оо! Та. Аа, энэ их ер нь аюултай газар юм шиг байна. Уурсуулах юм уу дээр дээр. Энийг буцааж авч болохгүй юм байна. Энэ шүүр газар төвцөө. Энэ чэс шүүрж байгаа бот. Олшуулах газар ичээ чадгүй бит юм чис мэдчих авда. Үс хоёрхон үстэй утцсан тухайч гал сайж чадахгүй шүү дээ. Үс. Оо, за ямар ч хэсэгт толгойг ихний үеиг нь дуусгая. Багийнхаа энэ дээр гарч байгаа шинэ юмдыг хийж үзүүлээд нийлээ олын гоц их бол тэ үртэйс өнөдөр group board нийлээ олын хийж үзлээ. Дараагийн юм ингээ маргааш нэг өдөр бас бэлтээ тавьж өгье. Энэ тоглоом миний тоглоом тоглоом үзэн тав хүнд баярлалаа. За ингэ баяртай.